Хүн амын төвлөрөл ихтэй нийслэлийн шингэлтэй дүрвэрт сургууль цэцэрлэгийн хөрөлцөө дутмаг. Гэхдээ сүүлийн 4 жил тус дүрвэрт сургууль цэцэрлэгийн бүтээн байгуулалт чамгүй хийгдэжээ. Тус дүрвийн 7-р хороонд 2700 орчим сургуулийн насны хүүхэд байна. Сургуулийн хөрөлцөөгөөс алслагдсан сургуулиудад хуваарлагддаг байсан бол энэ жилээс шинэ сургуультай болно. Одоогоор сургуулийн барилгын ажил 98% байна. За энэ бол Чингэлтэй дүүргийн 7-р хороонд барилах 149-р сургууль. Сургуулийн дэд үзэс зам талбайн орчныг бүрэн шийджээ. Хүүхдийн заал хэл Нидерланд улсаас ирсэн хүүхдийн ээлтэй орчинд очиулсан зориулттай. Технологийн шин шийдлээр сургалтын анги танхимыг тогтоолно. Мөн сургуулийн барилга, аюул осал, гамшиггүй үед хоргодох байр, гамшиг үед хэрэглэгдэх багаж тоног төхөөрөмж агуулгатай юм байна. Хүүхдүүд маань гэртээгээ ойрхон суралцах боломжтой болж байна. Мөн ирж очих асуудлын шийдсэн юм сайхан засмал дардсан зам тавьж өгсөн. А сургууль маань бас хүүхдүүдэд тээвэрлэх, багшныгаа тээвэрлэх автобусны асуудлыг бас шийдэж өгсөн. Сургуулийн хөрөнгө оруулалтыг Япон улсын JICA олон улсын байгууллагын боцолтгүй тусламжаар барьж байгуулж байна. Энэ сургуулийн онцлог нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд энгийн хүүхэдтэй нэг дор суралцах юм аа. Сургуулийн орчин хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдэд зориулан тоноглосон JICA байгууллагын чинь хүсэл бол яг ийм дэлхийн жишэгт нийцэн олон сургуулийг барьж байгуулах юм аа. За яг ийм дэлхийн жишэгт нийцэн сургууль Налайх Чингэлтэй Баянзүрх хаан улд үүрэгт баригдаж байна. Гэр хорооллт ийм сургуультай болсноор тэр сургуульд энэ сургуульд хүүхдээ өгнө гэсэн эцэг эхчүүдийн маргаан арилна гэж улс их хурлын нийгмийн бодлогын байнгын орон дарга Оюнчим гэллээ. Энэ бол манай боловсролын салбарт манай талаас бол газар чөлөөлт юм гээд яг нийслэл Улаанбаатар хотын хувьд хаан улд үүрэгт Чингэлтэй дүүрэгт ингэж яг одоо 9 сарын 1-нд ашиглалтанд орох гэдэг ингэж бэлэн болж байгаа тийм ээ. Ялангуяа Чингэлтэй дүүрэг бол эхлэлтэн болж байна. А манай талаас бол газар чөлөөлт юм гээд энэ хоёр сургууль гээд бодоод үзэхэд 2 тэрбум гаруй төгрөгийг бид улсын төсөвт суулгасан. А Японы талаас энэ боцолтгүй тусламжийн хүрээнд JICA байгуулах хариуцаад энэ явж байгаа нь энэ бол асар том хөрөнгө оруулалт байгаа. Тэгээ яг мөнгөн дүнгээр хэмжээл одоо энэ хэдээр явж байна. Яг ер нь бол энэ дөрвөн барилга нийлээд тэрбум 890 сая иен гэж байгаа. Энэ бол монгол мөнгөөр бол 40 тэрбум төгрөг болж байгаа. Энэ нөгөө дөрөв гэдэг нь 40 тэрбум төгрөг гэдэг нь манай Чингэлтэй хаан бол бас өөр нийслэлийн 53 гээд дөрвөн сургууль байгаа нь болохоор энэний эхлэл нь бол Чингэлтэй дүүргэсэн сарын 1-нд эхлэгч जैन. Энэ яг монгол мөнгө төгрөгөөр бодоод үзэхэд 40 гаруй тэрбум төгрөг. Энэ газар чөлөөлтийн мөнгө энэ оруулаад тооцоход энэ бол нэг 70 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт боловсруулалтын салбарт орж байна гэсэн үг. За шинэ хичээлийн жилээр хүүхдүүдэд авч эхлэх шинэ сургуулийн байр ашиглалтанд орсноор гэр оролын хүүхдүүдийн сурах орчин сайжрах юм.